Манай компани 2008 онд байгуулагдсан. 2009 оноос ивэлт төслийг үе шатаар хэрэгжүүлэн ажиллаж байна. За, ивэлт төслийнхаа хүрээнд 2009 онд 17 үнэтэйгээр сүүний үхрийн эрдэм зүйн аж ахуйн суурийг тавьсан. Энийгээ түшиглэн 2011 оноос одоо ивэлт зүүнийхээ үйлдвэрийн суурийг тавьж ажилд оруулсан байж байгаа. Ивэлт зүүнний үйлдвэрийнхээ анх байгууллагатай бид Оросын холбооны улсаас хоног 500 литр сүү боловсруулах хүчин чадалтай Кофло гэсэн модулын үйлдвэрийг оруулж ирсэн. Энэ маань анх эрэхтэй 2 контейнер зөвлөлдсөн тийм жижигхэн цехийн хэмжээний үйлдвэр байсан. За, 2012 онд бид нар Хаан банкны бизнесийн зээлд хамрагдсанаар үйлдвэрийн хүчин чадлыг хоногийн 1500 литр болгож, бүтээгдэхүүний нэр төрлийг 2-оос 7 болон нэмэгдүүлж, стандартын шаардлага хангасан ажлын байртай зах зээлээ нэмэгдүүлсэн байж байгаа. За, 2017 онд бид нар дахиж Хаан банкны бизнесийн зээл хамрагдаж, Орон нутагт одоо анх удаага сүү хатаах технологийн нэвтрүүлэг нь тэгэхээр зорин ажиллаж байна. За, өнөөдрийн байдлаар манай сүүний үхрийн аж ахуй 80 цайл үнэтэй 340 гаруй цөм сүрэгтэй болоод байна. Манай сайлын үхрийн ферм нь өнөөдрийн байдлаар 410 га бэлчээрийн талбайтай, 2 гүний хурдаг, 80 үнэ зогсох дулаан байр, ус тэжээлийн агуулгууд гэсэн материалын баазтайгаар үйл ажиллагаа явуулж байгаа. За, өнөөдрийн байдлаар манай ферм нь 5 өрхийн 10 ажилчинтай үйл ажиллагаа явуулж байна. Засгаас бас бидний ажлыг үнэж, энэ жил улсын 10 фермерээр шагнасан, бас бид бүхэн бас баяртай явдаг. За, тэгээд бид нар Хаан банктайгаа олон жил хамтран ажиллаж, энэ банкны бас тусламжтайгаар бизнесээ өргөжүүлэн яваа. Тэгээд энэ банкныхаа хамт олонд ажилд нь өндөр амжилт хүсэн ерөөж байна. Жижиг дунд бизнес эрхлэгчдэд зориулсан Хаан бизнес үйлчилгээ. Таны бизнесийн амжилтын төлөө.